Ууц тасрах ёс бол монголчуудын эрт дээр үеэс одоо хэрэглэж ирсэн уламжлал байгаа. За энэ ёс зэншлийг бид хойч үеийнхэндээ өвлөн үлдээх зорилготой мөн одоо залуу гэр бүлүүдэд хэрхэн ууцыг одоо зөв ёс зэншлээр нь засах вэ гэдэг энэ мэдээллийг хүргэхээр бид Хөрөс Урганд ирсэн байгаа. Ууц тавихад дараах мах байхтал хангалттай. Тодорхойлбол хоньны ха, өвчүү, ууц, хүзүү, сэр, толгой 74 өндөр байхтал баярын ширээний шүүс тавих ёс бэлэн болох юм а. Ингээд шүүсээ хэрхэн байрлуулдаг талаарх мэдээллийг одоо хүлээн авна уу? За, тараасны баяр зориул одоо эдээ удаа үлдэхтэй. Хамгийн түрүүд одоо малаа хүнд пиз одоо 530 малаас хүндлэж хоньны махаар одоо шүүс тавьдаг байгаа юм а. Ингээд шүүс тавихтаа бол хоньны хамх амьд хагтаа ямар байсан бай тэр хэмжээгээр одоо малаа бэлтгээд тэгээд одоо тавьдаг. За, ингээд тавихтаа хамгийн эхлээд одоо малын Доктор ихний төрөл одоо энэ гурвалдаа эхлээд тавина. За, дараагаар нь махан мөччээр амгийн малын толгой гисэдлээл хүзүүгээ тавилаа. А, дараагаар нь нуруугаан ингээд залгаа гэсэн одоо нуруугаа дараа нуруугаан тавина. А, тэгээд доктор ихтвэн төрөлж дал дөрвөн өндөр одоо багц чимэг дун чимэг гэдэг одоо ингээд мал мал байгаа байх энэ байрлуул одоо тавина. Тэгээд одоо хавиргын хоёр талд нь одоо хавирга тавьж болно. Ингээд одоо бэлдээд ингээд одоо яг энэ дээр одоо толгой угаад тавьж байна толгойн угаа тавьж байгаа ингээд бүтэн хөл болгож одоо толгойгоо тавина. За, яг одоо сүүлийн үед бол толгойн оронд одоо ингээд бууд мууцаа тавиад багшлаас тавиад бол одоо одоо яс байгаа юм. Ингээд зассан ууцыг баг ууц гэж нэрлэнэ. Харин үүн дээр хамар чихний дээд давгийг шар тосоор чимгсэн битүү толгойг нэг ширийн хамтаар нэмж тавихыг их ёсны ууц гэж нэрлдэг байна. Ууц хөндөхөд мөн нарийн учир шалтгаан байдаг байна. Ууцыг хөндөхдөө зүүн гараараа сүвэн талаас нь барьж, баруун гараараа өөхн нуруун талаас нь нэмгэн зүсэх хэрэгтэй. Бусдад махыг их талаас нь огтлдог байна. Хэрв шүүсэн дээр толгой тавьсан бол толгой гэдэгтээ эхлээд хамар дээр нь хуух авч гал дөргөөд дараа нь хоёр чих зовхийг нь хөндөөд дараа нь огтлж идтгэ. Их бүхлийг нь хөндөхдөө анхлан толгойд хүрээд дараа нь ууцанд хүрээд сүүлд нь сэр, хүзүү болон бусад махнаас нь иддэг ёс заншилтай юм байна.